Hyundai HX 300 Excavator-ын хөдөлгөөр орж ирсэн байна. За, энэ хөдөлгөөр маань 242 морины хүчин чадалтай 6 цилиндртэй дизель хөдөлгөөр юм. За, энэхүү хөдөлгөөр нь four cycle turbo charged charge air cooled системтэй ба тэгээ өндөр үр ашиг, хатуу нөхцөл тогтвортой ажиллагааг үзүүлэх чадвартай ийм мотор байна. 5 дугаар цилиндр инжектор ажиллагаагүй болж гацаж поршингоо хайлуулж кольцо барьсан байна. 2 дугаар цилиндр орох гарахын клапангийн үүр мутарч клапан гулзааж поршингийн орой нүдсэн байдалтай харагдаж байна. За, гил зөнгөлгөөнд орсон. За, үндсэн гилзээ токертой зороод нэмж гилц суулгасан. Ультрасоник төхөөрөмжөөр чанаж иж бүрэн цэвэрлэгээ хийсэн. Тусгай бодисоор тогон цохиулан чандгаа. Ингэснээр хөдөлгүүр доторх мастын урсгалын сувгуудыг цэвэрлэнэ. Моторын ком ээлж хийсэн, шинэ инжектор сольсон, шинэ клапангийн үүр тавь биелүүлсэн. Манайх бүх төрлийн экскаваторын моторын ээлж сольж, мотор засаж янзлаж байна. Манай хаяг Тэц төрийн баруун урдалд. Манай утас 7000 8500.